Амралтын өдөр ирээд хоёр хүүхэдтэй ийм малгайгүй хүүдээ оёж өгсөн байгаа. Тэр бүр ингээд өөрөө бараг гэртээ нөгөө хөгцөө хөндлөн хатгаж үзээгүй хүн байсан. А гэтэл ирээд өөрөө эсгүүрийг гаргаад бүх одоо нөгөө хайчлах, зүсэх, оёх бүх процессоо өөрийн гараар хийгээд бүтэн ингээ хоёр бүтээл болгоод хүүхдүүдэд өмсүүлээд аваа гарсан. Яг энэ талаарх манай reel видео бас манай пэйж дээр орсон байгаа. Тэгээ бүр ингээ бүхэн л оёж чадах юм биш үү гэдэг мэдрэмжийг бүр өөрөө авсан. Тийм маш гоё кейс манай дээр гарсан байгаа. Бид яг пэйжээ нээгээд ер нь бол анхны үйлчлүүлэгчдээ аваад орж ирэхэд маш их сэтгэл ханамжтай гарч байгаа. Бид нар дээр бүр зүгээр ингээд өмдөө тайруулъя гээд орж ирж байсан хүн та өөрөө тайрч чадна аа. Та энэ дээр суугаад тайрчих аа гээд өөрөө тэрийг өмдөө тайраад өөртөө тааруулж өмсөөд өө ямар гоё юм бэ? Би оёж чадчих штэ гээд өө би оёж чадчих штэ гэдэг мэдрэмжүүд хүмүүст маш их байсан. Өө ямар гоё юм бэ? Би ингээд өөрөө хийчлээ гэж юу гээд. Та юм оёж чадахгүй ч гэсэн энд нөгөө суугаад манай нөгөө мэргэжлийн оёдолчноос зөвлөгөө заавар аваад тэгээд тэрний дагуу ингээд өмдөө өөрөө хасаад оёх боломжтой.